Амалчсан аав он чамаг төрмчас ихэд нүднүүдээс мөр хүрхрээ дүн дүндэс дэс дүн дүндэс гэд зүрх мэн чанг чанг цохилж байсан чанг чанг амгэр ингэж ирсэн бүлтгэр хөөрхөн үр мэн бидэндээ ад жаргалыг мэдэндээ гэж боддог байсан үгүй байсан нүдэн дээр шихэн жой бодгол олоод ирчихсэн зүрхийг мэн гурав дахин тэлчихсэн хөөрхөн чамдаа өнөөдөр хэлсэн л байх. Асуудлыг бүн жижиг болгон цомхол доог Яран царан арайлтын дүүдийг дүүтээ Ауэ жинхээ төгс бүтээл Төгс бүтээл чинэхээ төлөө Юл чихээс бацахгүй ганц чором нэргэлцэхгүй Им өмөөсөн харанж Ирхлөөсөө байхан тулд нүхаа бүхнийг хэрэглэхгүй Одон жил дэргэч юм байна Тэрийн одоо ихнэр бүтээрийн авчирсан анхны уран бүтээл бүтээлийн одоо зургийг авалт явуулж байна. Тэгээд энэ дуу маань бол ерөнхийдөө маш их одоо миний манай хэрэг лавын дуу хэлхий энэ охиндоо зориулсан дуу ирэхгүй мүгэл анх төрснөөс нь шиг нь албаар хэлдэг байсан. Тэгээд би яагаад ч юм нөгөө яг ингээд дутууд болчих болов уу гэж дандаа санаа зовсноо үнэс жоо хойшоо тавиад байсан. Тэгээд одоо ялцчихгүй ингээд энэ дууны хаартаа нэг юм дуугаа хийгээл одоо гэлбэрийн хийгээд ямар ч юм гэж баталгаажуулаад байдаг хүн тэгээд гэр бүлийнхээ дуу хөндлөж байгаа юм шиг баяртай л өөрөө ч шүү их нэртэйгээ бүр ингээд ахандаа зориулаад тэгэхээр бол манай хүн ч гэсэн том болоод үцгэд байсан гоёх ах гэж бодоод тэгэхээр энэ дуугаа том бол тохныгоо том болохоор тэг их өрмөн дээр нь ээж нь хоёр хөшөө болсон тэг их дуулууд бас амар гоё дурсгалтай хүнд байна гой санагдах гэж бодсон тийм. Тийм юм аа тэгсэн. Тэгээд тийм болохоор юм аа. Тэр үед. Тэр болтлээ. Тэр болтл энэ нь бол маш томтой юм байна гэж би бас харилж байгаа юм ер нь. Аа ер нь би их зорддог. Ялангуяа өргөтхөөр болоо арилгахад хичээдэг маш их хичээдэг. Тэгээд дүүний гэжсэн энэ бол ерөнхийдөө энэ дууны мессеж нь бас тэр талбаас юм байгаа. Хувьчсан байгаа бол нөө зөвхөн хэзэрчлээсээ олон мөнгө бүхнийг хэрэглэхгүй гэсэн тийм зорилготой. Мессежтэй энэ хэд дуу тэгээд хайртай болох гэж. Аа
хүмүүсээ хайрлахын тулд өөрийгөө хүмүүс хайрлах хэрэгтэй гэсэн юм санааг бас гаргах юм бол бодсон. Өөрийнхөө төлөө би мөрөлт бүхий л муухай юм байна. Энэ бол төсөөл байлцаа юм. Хэлцэхгүй бол олон чадна гэж өөрөө бас энэ дээр бас хэлмээр байна. Тэгээд анх нөгөө яг одоо карантины үеэр юу гэдэг нь бодсон тийм. Тэгэл манай хүн нэг дуу хийж байгааг л тэгжсэн. Тэгэл сүултээ ямар ч юм гэлсэн чинь хэлгүй гэсэн охиндоо гэж аагаад. Тэгээд яг нэг аян ерөнхийний хар зураг аян бэлэн болоод үгэн бэлэн болоод тэгээд тэрийг хүрээ дээр сонсоосон тийм. Тэгсэн чинь би бүр анхны сэтгэлээр л шууд бол амар сонирм болоод мэлмрээл үлдсэн тийм. Тэр нэг хитэн өгнүүдийг сонсоод бүр амар гоёлол. Тэг ер нь аль яг манай хүн яг зүрхнээс нь гарсан. Айгаа гоё болсон. Надад ч сайн аа сонсоод шууд амар таалагдчихсан. Бүхэл аав ээж нэр бас айгүй гоё таалагдаа тий. Бүр илүү юм гэдэг хүмүүстээ хайрлах, тэмсэл төрөх бах, бас өөртөө эрүүл мэндэ бодох тий. Тэмсэл төрөх бах гэж бодож байна. Тэгээд энэ дуу бол би анх удаа бол өөрийнхөө карьерийн түүхэнд анх удаа одоо урд нь дандаа өөр аяны төсөлийн одоо хамтын одоо продюсерээр одоо дэмжлэг авч одоо тусламж авч илүү гоё болох гэж зөвхөн нэгдлийн өнцгөөс биш өөр өнцгөөс бас оруулах хүссэн учраас бол энэ дотор л Наранзах тал руу хамтарч бол Наранзах коржсээр ажилласан байгаа тийм учраас бол илүү бас баялаг илүү миний урд нь хийдгөөс бас арай өөр болж гоё өндлөг болж чадсан баг гэж болж илүү гоё илүү төгс болж чадсан баг гэж бодож байна. Одоо дахиад нэг баг хөрөнгө төрөөс. Өнөөдөр хоёр дахь үйлдэл. Нэг зураг авах. Манай өнийг харъглээ. Тооны гоё дуртай хэсэг өөөсөө барин бүхэн л дуртай л та тэгээд тахилтын хэсэгт маш дуртай. Тахилтын манай энэ дуустай маш гоё дуусан. Миний төсөөснөөс илүү дуусан. Тэгэхээр бүр тэр хэсгийг сонсохоор бүр ингээд яг гоё юм уу дуудаа бүр маш гоё ордог. Сансартай л амжчих шүү. Гоё мэдвэжтэй. Энэ манай хөөс гоё маш гоё хоолойны өнгөтэй. Тэгээд түүнийгээ ч бас юм гэдэг юм удаар гаргасан. Тэгэхээр цааш цааш зөвхөн хөшнөө материал зөндөө багтаа. Тэгээд тэгэхээр тахилтын хэсэгт ортой. Тэгээд бас 2 дугаар багийн эхлэл хэсэгт бас яг гоё орж ирсэн. Айгу гоё орж ирсэн юм шиг санагдсан. Тэгээд манай зураг авах хэмжилттэй боллоо. Тэгээд манай эхний бүтээр амжсан анхны дуу. Эхний дуу. Ингээд үзэлээ. Гоё суха. Хавтай.